бүхэлэх нөөсө хилцэх асуудлын жагсаалтад холбогдуулаад хоёр зүйл хэлэх гэж байна. Нэгд цар тахлын эсрэг хууль батлагдаад төрийн мэдээлэл төвлөгдөд засгийн газраас тодорхой ихний алхмуудыг хийж байгаа. Их хурд бас цаг алдахгүй болж өнөөдөр шийдэх ёстой нэг асуудал байгаа. Энийг үхлээр энэ цар тахрын эсрэг хуулийн 6-гийн 2-т байгаа Улсын хурлаас төр ороо байгуулах ёстой. Цөөнхийн төлөөлөлтөөр энэ хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих. Тэгэхээр энийг яаралтай байгуулах шаардлага байна. Хуулиа хэрэгжүүлэх ёстой. Тийм учраас энэ асуудлыг өнөөдөр байгуулах арга байна уу? Дараа одоо холбогдох байнгаараа гэс суралдуулаад энийг байгуулах зүйтэй. Яг гэвэл үнэхээр одоо энэ цар тахалтай холбоотой за өчигдөр чингэлтэй дөрвөдөөр томоохон сургалт хийгдлээ. Ер нь их хурл одоо энэ хуулийг одоо хяналт тавих үүргээ өнөөдрөөс л орох хэрэгтэй байна шүү дээ. Тэгээ засгийн газар арга хэмжээ аваад эхэлсэн. Ер нь энэ бүх асуудал дээр одоо их хурл дээр байнга мэдээлэл өгөх ёстой. Их хурл энийг чинь байнга танилцчих ёстой. Тэгээ энэ хуулийг хэрэгжүүлэх болцоо хангаж өгөөч ээ гэдэг. За хоёр дахь асуудал нь хууль зүйн байнгын орон дээр өчигдөр миний хувьд бас ярьсан энэ хүний эрхийн үндэсний комисс одоо заавал байгуулж ийж энэ их хурл тарах ёстой. Энэ дээр бол үнэхээр ямар ч алдгуулах болцоо байж таарахгүй болчиход байгаа. Тэгэхээр энийг зохион байгуулалтын хувьд арга хэмжээ авсан уу гэв юм. Энэ өнөөдөр бол хамгийн тулгымцсан асуудлын нэг энэ болоод байгаа шүү. Монгол улсад хүний эрхийн нөхцөл байдал одоо ямар байгаа вүлээ. Өнөөдөр одоо дэлхийн нийтэд одоо бид ширээний харт амих за тэгэл энэ аймшигтай олон улсын гэмтрэгүүдэд Монголын дипломатууд нь хүртэл холбогдоод ингээ Монгол улс Европын холбооны хаач хэсэлтэнд албан ёсоор орсноор өнөөдөр одоо зарлагдчихлаа. Энэ бол үнэхээр Монголын энэ бизнес эрхлэгчд, баялаг бүтээгчд бол асар хүнд цохилт болно. Одоо энэ корона гэж маш их зовж байгаа. Энэ дэлхийн нийтийн хямрал гэж маш их зовж байгаа. Ингээ дээрэс нь бид нар өөрсдөөсөө болоод ингээ бодит алхам хийхгүй саалж хэсэлтээсээ гарч чадахгүй байж байгаа. Хар хэсэлт руу орчиж байгаа. Ийм асуудал бол байгаа. А нөгөө талд нь яг энэ хүний эрхийн нөхцөл байдал дээр ч гэсэн энэ хоёр төр Нүүбийн хүний эрхийн зөвлөлөөр Монголын нөгөө хүний эрхийн нөхцөл байдлын том тайланд хилцсэн гэж нэлээд олон сарын өмнө бол хуваар гарсан байсан. Гэхдээ хилцсэн үгүй юу? Тэр талаар бас мэдээлэл авах хэрэгтэй байна. Тэр нь одоо хүний эрхтэй холбоотой энэ асуудлуудаар улсын хурал өнөөдөр маш ойлгомжтой, маш одоо цаг үеийн олсон ийм шийдвэрүүдийг гаргаж явахгүй бол өнөөдрийн хувьд бол даалтны маш том хүлээлт байгаа, маш том ажлын шаардлага байгаа гэдэг анхааруулж байна. За ингээд их хурлын дараа энэ хоёр чиглэлийг одоо энэ дээрээсээ бас чиглэл өгч өнөөдөр яаралтай хэрэгжүүлэх тал дээр нь арга хэмжээ авмаар байна. Баярлалаа.